Хүүхэд хамгааллын жилийн хүрээнд 3 жилийн хугацаанд хэсэгчилсэн байдлаар хүүхдийн зөвслөнгийн үндсэн болон бүрийг тогтжуулан хүүхэд амрах суралцах боломжийг бүрдүүлж өгөхөөр зорж байгаа. За хүүхдийн зөвслөнгийн дөрвөн байр гэж бүрэн засварлаж, за өнөөдрийн байдлаар хүүхэд гэр бүл хөгжлийн газраас нэг байр засварлаж байна. Инснээр нэмж 50 хүүхэд амрах боломжийг бүрдүүлнэ гэж байна. За 8 дахь байрыг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулан зуны сувлэл олгож 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулах юм а. За энэ жилийн хувьд өсвөрийн баг тамирчдаг дэмжигч жилийн хүрээнд зөвхөн тамирчдад зориулан байрлаж бэлтгэлээ хийх боломжтой байрны нөхцөл байдлаа аймгийн засаг дарга аз жаргал болон холбогдох албаны төлөөлөл танилцаж газар дээр нь ажиллаж зураг төсөв гаргаж за яаралтай засварын ажил хийгдэж эхлэхээр боллоо. За нэгдор 60 хүүхэд хүлэн авах хүчин чадалтай тус байрыг намар гэхэд засварлаж эхний ээлжний тамирчдаа хүлэн авахар төлөвлөж байна. За бид одоо яг энэ харагдаж байгаа энэ хуучны ашиглаж байгаа нэг 60 хүүхэд орох боломжтой байрыг бол энэ жил өсвөрийн тамирчдаг дэмжигч жилийн хүрээнд тамирчдын байрлалдаг байр болгоно. За энд бол зөвхөн өсвөрийн тамирчид байрлал нь тийм учраас одоо яг газар дээр нь үзээ зураг төсөв зохиогоод яаралтай одоо энэ засварын ажлуудыг эхлүүлэхээр төлөвлөж байна. За энэ жилийн чадвал бидний тооцоолж байгаа бол энэ жилийн намар гэхэд энийг ашиглалтанд оруулжул хүүхдүүд маань одоо нөгөө клубөр хичээлдэг хүүхдүүд маань одоо багийн спортын төрлийн хүүхдүүд маань энд ирж зуны хөдөлгөл болоо бэлтгэл сургалтаа хийх за ямар нэгэн газрын байр сав хайгаад авахгаар эндээ одоо өөрсдөө гал тогоо гаргаад багш тасгалжуулагчтай ажиллах бүрэн боломжийг хангана гэсэн. За энэ жил бас бидний ашиглалтын шаардлага анхах байгаа нэгдүгээр өрийг бол бас буулгая гэж төлөвлөгөө гаргаж байгаа. За энэ дээрээ бол суурин дээр нь дараа жилүүдэд бид нэг спорт зал барья гэж ингэж тооцоолж байгаа. За энэ бүхэн бол энэ хүүхд залуучуудаа зориулсан зуныхаа цэслэн өнцөг болон бүрийг нь одоо тогтцолтой үйлчлэгээтэй хүүхдүүд маань амрах бүрэн боломжийг хангах зорилгоор хийж байгаа гэдгийг ойлгож байна. Өнгөрсөн жил хийсэн нэг чухал ажил бол бас задгаа театраа бол иж бүрэн хийсэн байгаа. За энэ жилийн бас нэг чухал хийх ажил бол гал тогооны засвар үйлчлэгээ бас бүрэн хийхээр тооцоолж байгаа. Одоо тендер зарлагтаад ингэ явж байгаа. За ийм ажлуудыг бол энэ хүүхдийн цэслэнгийнхаа хүрээнд хийгэж байна. Та аймгийн засаг дарга гаргасан нэг чухал шийдвэр бол хүүхдийн зусланд томчууд одоо амрахыг бол бүрэн хориглосон байгаа. Тэгэхээр хуучин бол одоо ямар нэгэн байгуул хамт олон нийтийн нам ус төрийн үйл ажиллагаануудын зулцгын гол дээр явагддаг байсан бол энийг бол бүрэн зогсоож байгаа. Өөрөөр хэлбэл хүүхдийн амралтын байранд одоо том насан туршид бол амрахгүй байх ийм хатуу шийдвэр гаргасан байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар хатуу одоо энэ журмаа мөрдөж ажиллаулна. За мөн эргэн тойронд нь амралтын газрууд ажиллахгүй ялангуяа одоо насан туршид амралтын газар архи сохтруулахундаа хэрэгэлдэг ийм газруудыг бол үйл ажиллагааг шинээр байгуулахгүй гэдэг ийм хатуу зорилттой ажиллаж байгаа гэдэг дуулгая. Тэгэд хүүхд багчууд маань энэ зуныхаа амралтыг бас энэ гэр бүл хүүхд залуучуудын газрын бэлтгэж байгаа ахш нарын бэлтгэж байгаа хөтөлбөрөөр за энэ сайхан одоо орчинд зуныхаа амралтыг аядах та сайхан өнгөрөхийг бас хүсье. За цаашид үе шаттайгаар спорт зал хөл бөмбөгийн талбай болон бусад гадаа тоглодог хөдөлгөөнд тоглоомын талбайг иж бүрнээр нь шийдвэрлэхээр зорилж байгаа. За мөн аймгийн засаг дарга шийдвэрээр хүүхдийн зусланд иргэд амрахыг хатуу хориглолоо. Түүнчлэн хүүхдийн зуслангийн ойролцоо амралтын газар ажиллуулах болон ариг согтруулах төрлийн ундаагаар үйлчлэгээ үзүүлдэг газруудын үйл ажиллагаа зогсоох, цаашаа шинээр байгуулахгүй байхаар тусгажээ.